Миний үнэр болжээ хайрт минь. Цамцыг чинь үргэлж өмсөж яваа мэт цаг хугацааг чи минь тэвэрч, цаг хугацаанд би улам их хайртай болж байна. Миний харц чиний харц болжээ хайрт минь. Үл мэдэгхэн гомдлыг чинь мэдэрч, үүдэнд чинь цэцэг тэвэрч зогсоо миний халаасанд он жилүүдэд нухлагдсан захидал буйг огт танихгүй эмэгтэйн нэр буйг ч анзаарчээ. Миний нууц бидний нууц болжээ хайрт минь. Хамтдаа сууж байсан дурсамжийн сандал дээр өөр нэгэн госууд суугаад бидний тухай ярих шиг нүд дүүрэн догдлол чинь, хайр дүүрэн инээмсэглэл чинь үлджээ. Одоо бол чиний эзгүйд өрөөсөн гуталтай хүмүүс шиг догонцож алхмаар, миний эзгүйд түлээ хагалах сүхний чимээ дулаахан сонсогдмоор эгээл том орон зайг бүтээжээ. Үнэндээ би чи болжээ, чи би болжээ хайрт минь. За, Ганбаатар найрагчдаа баярлалаа.